Яг ээж яг өдөр тохиолдлоо. Ээж яа. Тэгвэл яах вэ? Бид хоёр охноо жоохон парк дээр тоглох юм байна. Энэ миний царай ягаад юм санаа. Бид нөгөө парк дээр ирсэн чинь бүх юм төсөө өдрөртэй таарад. Энэ харьхуу хөгтсөн чинь юм хийлдэг юм баамс тавьчих гээд миний охин бүр тоглолтоо хараадсан чинь ашиггүй миний охин тоглож олон гинэ тэгээ. Ганцаараа тооч. Бүх юм төсөө өдр 100 болтойг бол ингээ парк дээр хийвэл амар гоё байх юм тоглолтоо байна. Наа чи миний охин хөөс болдог. Наада. Ээж юм. Хай. Мира хай гэрэ. Хай. Энд чод ячицээ. Йоо, бүр толгой өвчлөр өндөр. Өнөөдөр хамгийн сүүлийн гонь баяр гоныг хоёр давцсан өдөр байна. Ягаад гэвэл ягаад гонгилтай байгаа вэ гэхээр өнөөдөр ээж Монгол руу буцах гэж байгаа. Орой нисэн. Ягаад баяртай байгаа вэ гэхээр манай нөхрийн аав ээж өнөөдөр бас ирж байгаа. Бид нар бас орой 9-нд тэгээ бид нар бас явж онгоцны будлаас тосно. Өнөөдөр орой 2 удаа онгоцны будал явна. Тэгээ гэрте хитэн цаг бид хэд тааралтна ямартайч. Тэгээд ээж яваа зөрөөд манай нөгөө аав ээж хоёр мань ирж ийн. Тэгээд сонио баярмаар ч юм шиг гоо нэлмаар ч юм шиг сонио мэдрэмжийн донд гацсан байна. Тэгээд ээж нэг цаа сар арай сар хүрсэнгүй. Тэгтээ ерөөд бол сар бараг сар багаад одоо буцаж ийн дээр байгаа ч юм. Ажилта авах. Яг нэг амралтын хугацаанд ирсэн болохоор нэг богино ирж байгаа. Буцаад ажилта орно. Яг тааж ийжээ ирсэн үед нь яг бацнаар бас ийж тийшээ дагуулж явж тийм төрөөр орж чадсан байх гэж би бодож ийн ямарч ажилтгийг. Баа өчтөр тэгээд айгүй хөөрх манай бүжиг их час орой ажиллаад хараад орой манад ирээд манай ээж тайм гоё хэлэг өгсөн. Тэгсэн чинь өнөөдөр манай Сара их час ээжтэй өгөөрэй гэж бас гоё хэлэг өгсөн. Манай ээж боо бэлгтэй болж байна. Би бас ээжтэй нэг бэлэг явчихин. Охноо сэтцэлгээс нь болчаад явж байна. Тэгээ одоо орой ороод орой хоолонд ими тэрийг хийчихээ. Тэгээ онгоцны будал яваад аав ээж хоёроо тасна. Тэгээ орой ирчээд дахиад жоохон байж агаад онгоцны будал яваад ээжийгээ гаргаж өгнө. Тэгээ ээжийг явна гэд бодсон чинь бүр ингээ өчтрөөс хойш амар хямраад тэгээд юу яхаа. Бүр ингээ хямраадсэн чинь миний ходоод өвдөд 2 өдөр ходоод өвдлөө. Тэгээ бүр амар ходоод өвдөв. Өвчин амдах юм аасан чинь гэсэн нэмэр байхгүй. Ходоод амар өвдөд гэсэн. За нэг тиймэрхүүл байна да. Тэгээд одоо ингээ блог маань гэдэг юм баяр гоныг хөсөлсөн блог болох нь. За минийхөө өгөөч наадха найнаатай өгөөч байгаа хийс юм аа. За, баяр гоё. Баяр таа миний хоо.
Дэлгэ тарьж нөгөө тал нь улаан юм. Ваа миний охин. Ваа. Наа наа I love you Мира. Тэчгөөч. Харуул гэж өгсөн билээ. За ээж бэлгээ үзээрэй заа. Миний охин имэд энэ би төс ээж энийг Монгол руу аваад ирэхгүй юу? Ажил дээрээ. To grandma, love Mira. Ох та чи бүр жин том чиндааны амьдсан уу? Нүд амьдтай. Тэр арай сайхан. Онц чад таа. Онц чад. Цагаар олсон. А чи зүгээр таасаа ичээ. А? Цаас цаас. А за. Оо яа гэдэг юм бэ? Оо жихтэй. Ямар ганган юм дий. Гоё палад малац энэ дэр нэгээд нөгөө зүгээр цамцаа задгаа тав өмсөх гоё юм бэ? Тэр дэр тийм. Аа. Классик тийм яг классик загвархаа. За баярлалаа Алис харуулаа. Яна хүмүүс бид нар сарайтлаа. Хөө ямар их билэг вэ гэв бид гэсэн өнөөдөр сарайлагч авчирч өгсөн чи. Өчигдөр бүжээгч билэг өгсөн штэ гэв. Тий. Баярлалаа баялаа. Яасан чи. Баяр нар ийм гоё билэг буйна. Бүжээ, саруул, арлоо гэд идлөө энэ нараа. Мира. Мира баяр үйлхэмөө. Аа тий. За яаж задлаараа юу юм гоё. За за окей. Шунэл ингэсэн байна. Яа ингээ. Хөөе жаяг орсон нөө. За ингээд баяр хүргэе. Мира хараарай. Зин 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 нэ хоёр гур. Дөрөв тав. Вау юу ямар гоё юм бэ? Вау. Шинэл. Баяр хүргэе. Ямар гоё юм бэ? Вау. За. Маскара гэжсэн. Вау бичгэн яах вэ? Вау за. За ээж гой бэлэг авчиж өглөө. Нана дөөгөр наа чи нана гэхэн шүү. Маа гэдэг. Яасан гой юм бэ? Дараа ирэх үү? Үжээч ээжийг дагуулж. Казино явсан. Үнэн дээр ирж байгаа тоглоно гэж юм. Ханд мөнгөтэй ирж байгаа тоглоно гэсэн. Ямар гой юм бас тэгээд. Сайн байна дээ. Хайрцаг мэрц яасан ч гой юм. За ээж явлаа. Том том хийж таваад чинь. Тэгээ одоо ээж нь явна. Эй жоглам сопсаа. Битэд гоё динер идэх гээ. Тань нарны гэл ба динер идэх чи. Танара брэд орохгүй. Баян. Тэгээд начаар нар мал тусгүй алтай хаш. Аа тусгүй. Аа. Я би наадах часнаа гэр надаа явах таарчихсан баг. Сайн хүүхдийн маань тийм юм яа. Зай ээж. Шүл гэрлээ тань зүгээр боклоч дээр авсан. Бараг адилхан. Миний хэд юм ямар байна? Миний болохоор chicken wild rice soup. Хайрах болохоор onion soup. За, талхаа ингээд яа тийм юм ингээд аваад. Аа, тийм. Хүлээд ингээд ингээд үзэж шүү дээ. Миний охин mac and cheese авсан. Энэ одоо багт биш юм уу? Энэ ээж гой салат авсаар да. Ням ням. Энэ ч гой талхын дагав яг идэх юмш таваа. Идэж штэ талхтаа хамт. Гэвч гоё яана маш сайхан явж ирдээ. За лагчаа 3 жил хагсын дараа ингээ уулзчихлаа. Ямар энэ? Йоо би тэт одоо ачаагаа авах гэж явж ин сая төөлцөнгөө уулзчихлаа тий. Энэ юу нэг гоё. Ганцхан алсах гэж. Одоо битээр энэс эйрпорт төр хийдгээд ирээ очрын алдаг болчихлоо. За ачаагаа аваад ирээс. Яагаад ирнэ? Юу чи бүгэн хайр хатаа.
12 жил уулзаагүй хүмүүс. 14 жил уулзаагүй. 14 жил уулзалтаагүй хүмүүс. Ямар болсон бэ? Хүмүүстэй хоёр уулзалтлаа. Ажилхан байна уу? Гоё ээ нөө. Гоё ээ. Ах аамаар ажилхан. Гэдэг үсээ утас мэдэх юм биш. Өртөө хайц. Нааж оруулчихад хүрээд ирлээ. Энэ сургаалт тэр юм яг юм бүт өгтэй ч ачаа. Юу юм болов гэж байна. Нааж хайч. Аан хүрээд ирнэ гэж хэлсэн чи. Гэлд бол харсан чи. Аа тань дэх хүмүүс. Хөрөмсөн. Ачаа нэрсэн гэсэн. Наагасан бай. Тэр нэг хөксөн. Хөксөн гэсэн юм байна. Аа. Зөв хэвчээ. Вау, хөөе. Уу, хай. Уу, миний огт 14 жил өлжээгүй шүү. Зөндөө олон жил. Тэнгэрлэг оршихгүй. Хийгдчихсэн. Хэв хэвэрээ шүү. Тэгээд баярлал энэ. Миний охин зүгээр өвөө өвөөгөөл сүрхээ. Папагаас гарах юм аа. Миний охин эмээ өвөө ирсэн гоё юм аа. Гоё юм. Ээлжилж ирхлээ л аа. Аа, машин ирж байгаа анхааруулж шүү. Эмээд бүр араа яваад ирсэн ч анхааруул. Ямар амчи миний охин ч мундаг үе шүү. Зүгээр зүгээр наад чи явгаан замд тийм аав ээж ирээ Костко орж хүнсээ цуглуулах гэж байна. Анхудаа Костко орох гэж байгаа тийм. Гэтэ Костко сайн мэдэн тийм. Би гоё. Тэ. Өөдөө ах юм бэ. Хүйэр өөрт нь бишээ яасан. Гэтэ гайгүй байна уу. За орё. Одоо гээ карта үзүүлэн орно заяа. Дрэстэй. Нөгөө төлт ирсэн юм гэж хэлсэн. Сэмэн дэс. Thank you. It's very hot.